Whoa, бороо шиг шүү. За, юу яцгаана, guys. Би нэг өөр challenge тавьчаад, тэгээд зунаас өмнө гоё биетэй болёо гэдэг challenge эхлүүлсэн. За, тэгээд ерөнхийдөө нэг өдөр болгон гоё бэлтгэлтэй явж байгаа. Гэхдээ өөр өдөр тутам ер нь гоё бичлэгнүүдээ оруулаад явъя. Өдөр болгон л хийе гэж бодож байна. Тэгээд зунаас өмнө гэдэг чинь 6 сараас өмнө л гоё биетэй болчмоор байгаа. Яг хөө ер нь нэг жоохон булчингуул байгаад байгаа. Тэрнээс бол нэг жоохон гидсний авир өөхөлтэй. За, тэрийг гоё шатаагаад одоо гоё явчихна. За, тэг өглөөний хоолнд бол маш анхаарал тавьдаг хүн гэж одоо. За, тэгээ гурилаа хасцсан. Тэгээд гурилаа хасцсан гэж та нар талах хийж гин гайх чинь энэ бол gluten free тэй талах болохоор их дайжгүй. За, тэгээ авокадо ер нь цагаан бүтээгдэхүүн, тараг жимс өглөөдөө ер нь маш жимстэйгээ их холиод гоё өндөг уурга аваад, за, тэгээ ер нь яг тийм хоолнд хэрэгтэй юмнуудыг яриад дараа дараагийнх нь явчих. За, тэгээд ерөнхийдөө нэг банан, авокадо, Greek yogurt, энэ чинь blueberry-тэйгээ хоолоод ингээд нухшлаад ингээд. За, хэл гоё үзэмжтэй маягийн хийдэг хүнтэй одоо. Оо, манай найз, манай fitness coach маань бичлэг хийж ийн гэл гараа авч. За, тэгээ өглөө ер нь гоё нэг тийм дуу муу сонсоод нэг гоё тийм. Энэ ч бараг breakfast шуур brunch болсон дөө. За, тэгээ өмнө бол gym д явж исэн. Ер нь бол туршлагатай. Ер нь бол одоо ингээд ийм хөөе, энийг ингэхгүй. Ингэж тоглодог ий. Дандаа нэг энэгээр тоглоод идэх тий. За, манай гэрээс gym маань нэг 5 минутын л зайтай. Юу ч хамаагүй хийдэг. За, Даблинд өнөөдөр жоохон бороотой байсан. Ороод гараад бороо орол. За, тэг өглөөнийхөө найруулсан юмудаа бүгдийг уугаад C4 креатин булчин тэлэгчүүдээ ингээ уучдаг. За, тэг хажуунаас уургаа сүүл дуудгийн. Гэхдээ өнөөдөр амтсангүй, би маш шахуу ууртай. Ажлаасаа gym ээсээ гараал гэрээрээ ороод Lamborghini аваад шууд ажил руугаа явсан. Тэгээ жоох оцрол орсон доо ажилдаа. За, ингээд ер нь ганцаараа биш, найзтайгаа явдаг нь л даваа тал энэ. Манай найзтай тасралтгүй яваад маш гоё болцсон. За, одоо энийг л гоё болно да. 75 таа байгаа. 75-аасаа ингэж гоё хасаад одоо саяны зургийг л хэтлээ дараа нь 100 харьцуулах нь шүү дээ. Ингээ. Ажилдаа. За, хоцрогч бас нэг хэдэн дүрс аваад байгаа маа. За, тэгээд нэг 12 минут болоод ирсэн. Манай энэ ордог хэсэг амар юу манай ажлын. Окей. Хослоор хингээл орчих. Hello, brother. За, тэгээд том тоогооч ирж үү гэд тоогооч шалгаж. За, тэг манай ажилч, би fryer дээр ажилладаг. Тэгээд fryer уудаа бүгдээ насаагаад юмнуудаа бэлдээд. За, тэгээд манго, salt, chili тэй ингэж хойлж идэхээр амар гоё идэг. Тэгээд энийг хийсэн чинь манай тоогооч найз нар бүгд бас юу хийгээд бичлэг хийгээ явуулж илээ. Нэг тийм challenge маягийн болох гэдсэн. За, энэ би ч тэнийг байнга хийдэг юм дөө. Энэ сандо гэ, wagyu сандо гэд хүмүүс амар дуртай. Таарах болгоно тэр чи хийдгэсэн гэдэг. Энэ манай өнөөдөр staff food aubergine salsa, spice bag pork belly, barbecue pork belly гэсэн. За, тэг яг тархын алдад нэг sushi combination орж ирээд нөгөөдхөө гяс хийгээд яг галтгой хаах чахт ингээ order орж ирэх хэвээр амар хэцүү байдаг шүү. За, тэгээ энийг ялцуулчаа. Би ч тэгээ нэг иймэрхүү бичлэгээ story ндаа хийсээр хагаад ер нь бол ингээд гарцсан. Тэгээ эдрийг бүгдийг нийлүүлээ л одоо өдрөө болгон хий гэж бодоод байна. За, тэгээ хүрээд ирсэн байхгүй юм аа найз. Бид ч хамт ажиллана, хамт амьдран, багасаа найзлсан. Ёо, салж хацахгүй л энэ одоо.